За сайн байцгаана уу. За бид өгөгдлийн шинжилгээ хийх статистик загварчлалын хүрээнд Python-ыг хэрхэн ашиглах вэ? За Python-ы ялангуяа Pandas гэдэг энэ өгөгдлийн шинжилгээний санг хэрхэн ашиглаж төвөр болон статистик үзүүлэлтүүдийг дүн шинжилгээ хийх вэ гэдгийг яриа. Тэгэхээр орчин үед өгөгдлийн шинжилгээ буюу data analysis гэдэг ийм мэргэжил гэх юм уу ийм чиглэл бол маш их хөгжиж байна. Энэ бол үндсэндээ бол машин сургалт хиймэл оюуны салбарын анхны ийм чиглэл байгаа юм. Тэгэхээр статистик анализыг бол үндсэндээ бол 4 хувааж үзэж болно. За descriptive Statistic буюу статистик үзүүлэлт гэдэг маань өгөгдлийн шинжилгээний хамгийн анхны хэсэг болж байгаа юм. За энд бид түүбэр болон тухайн статистик өгөгдлүүдийг ямар хэмжээнд байгаа вэ? Ямар үр дүн, ямар хуу дундчтай юм, ямар далайцтай юм тийм ээ. За гэх мэтчлэн энийг үздэг. Дараа нь диагностик хийн. Тэгээд урьдчилан таамаглал дэвшүүлнэ. Тэгээд лавлгаа хийж ингээд бид шийдвэр гаргах ийм шатраатай өгөгдлийн шинжилгээ явагдаж байна. Тэгэхээр хамгийн анхны шатны энэ статистик үзүүлэлтүүдийг тооцох буюу descriptive statistic гэдэг маань Pandas гэдэг сангийн санд describe гэдэг функц л байгаа. Ганцхан энэ бол бүх зүйлийг ингээд хийчдэг. За энэ дээр бид Монголын нэгэн ордын нүүрсний нэлээд их хэмжээний үзүүлэлтүүдийг ямар хөө хэмжээнд статистик үзүүлэлтүүд нь ихний удаа гарч байна гэдгийг тооцох энэ Pandas гэдэг сангийн энэ ашиглан хийя. Тэгэхээр Excel дээр бол нэлээд их хэмжээний энэ мэдээлэлүүд байгаа. За энэ дээр бол жишээлх юм нэгдүгээрт нь чиглэг байна, үнслэг байна, хөхөр байна. Дэгдэмхий батсан хэмжээ, илчлэг гэх мэт юм. За энэ бол их хэмжээний мэдээлэл. За энэ мэдээллийг эхлээд бид өмнө Python-ы зарим хичээлүүдээр үтсэн яаж Python дээр дуудах вэ гэдэг Excel-ээс. За энэ эхний хоёр мөр бол үндсэндээ энэ мэдээллийг Python дээр дуудаж авчирж байна. За дараагаар нь бид хоосон өгөгдлүүдийг хасж байгаа. Үүний дараагаар ганцхан мөр энэ Describe гэдэг үүндээ бол энэ Panda гэх шүү дээ. Pandas их. Энэ функцээр бол статистик үзүүлэлтүүдийг бүгдийг тооцоод тэрийгээ биднүүд Excel дээр үр дүнгийн Excel руу яаж өчөх үү гэдгийг нь бас Pandas-ийн функц ийм багнахан зүйлийг тооцох юм аа. За тэгээд програмаа ажиллуулъя. За энд ингээд descriptive statistic буюу статистик үзүүлэлт нөгөө өгөгдлүүдийн маань статистик үзүүлэлтийг ингээд дорн гаргаад ирж байна. Энд бол ер нь бол 8 ийм үзүүлэлт, гол үзүүлэлт үндсэн тухайн төвөрийн. За жишээлбэл нүүрсний чиглэг бол нийт төвөрийн хэмжээ 1913 гэж байна. За дундаж нь 8.7. За стандарт хазаалт нь 457. За хамгийн бага утга нь 0.42. За 25% нь 4.5-аас бага юм байна. 50% нь 837-оос. За 75% нь бол 11.8%-аас доош. Тэгээ хамгийн их утга нь бол 25.15 гэдэг. Бус бүх үзүүлэлтүүд мөн ялгаалаа. За энэ бол статистик үзүүлэлтүүд буюу descriptive statistic гэж
одоо нэрлэдэг ийм үзүүлэлтүүд байгаа. Энэ бол одоо статистик төвөрийн хамгийн одоо анхан шатны шинжилгээ хийгддэг ийм эд. За энийг өднүүд давхар одоо Python дээр pandas-ын функцийг ашиглаад яаж Excel руу буцаагаад энэ мэдээлэл бичих вэ гэдгийг харъя. Excel руу бол stat data XLS гэсэн ийм одоо нэртэй файл байх нь байна. За Excel онгоолгоод гээд за нөгөө ажлынхаа хавцас руу ороод дат за энд ингээд байж байна. Нөгөө статистик үзүүлэлтүүд маань бүх одоо өгөгдсөн статистик үзүүлэлтүүд маань ингээд за ингээд яхтай зэрэг жишээлх юм бол үндэслэг бол 1913 нийт одоо төвөрийн тоо. За дундч нь стандарт хязгаарлалт нь за хамгийн бага утга нь 25%, квинтил 50%, 75% хамгийн их утга гэдэг ингээд бүх үзүүлэлтүүдээр ингээд гаргаж байгаа. Энэ бол статистик одоо анализ хийж байгаа хүний хамгийн анхны хийх зүйл гэж одоо ийм байгаа юм. За энийг бол одоо та бүхэн харлаа. Python дээр ганцхан одоо describe гэдэг функцээр энэ бүх юмнуудыг мэдээллийн бааз болгож хувиргаад тэрийг одоо Excel руу бичиж болж байгааг харж байна. За ингээд зааваханд баярлалаа.